цааны үзэгчтэй өндөрхан мэдээллийн хөтөлбөр Мегмар гаргийн дугаараа үргэлж бэлэн болсон байна. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөр маань тодруулал болонгаар эхэлж байна. За Хинтэй аймгийн хэмжээнд он гарсаар нийт сумын 3 голомтод бог малын мэлзэн өвчин гарч 189 мал өвчлөөд байна. Одоогийн байдлаар тус 3 голомтод 20 зэрэг хязгаарлалтын дэгдмийг тогтоож ажиллаж, их үүсвэр шалтгааныг тодорхойлохоор ажлын хэсэг томилогдож ажиллаж байгаа юм аа. Үүнд холбоотойгоор аймгийн хэмжээндх мэлзэн өвчний нөхцөл байдлын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг бид тодруулал болонгаараа хүргэж байна. Хинтэй аймгийн Мөрөн, Дэлгэр хаан, Баянхутаг сумдуудад бог малын мэлзэн өвчин гарч 4 өрхийн 180 гаруй мал өвчсөн байна. Тодорхойлбол Баянхутаг сумд 13 толгой мал, Мөрөн сумд 25 толгой мал, харин Дэлгэр хаан сумд 130 ямаа өвчилж устгалд оруулсан байна. Одоогоор дээрх сумдуудын багуудад хүм мал тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарлаж, 20 цэрийн дэглэм тогтоож, 3 суурин, 2 хөдөлгөөнт эргүүл 11 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Мэргэжлийн байгууллагын мэдээснээр анх тус малын халдварт өвчнөн Төв аймгийн Баяндэлгэр сумаас Хэрлэн Баянгулаан Отрын бүс нутагт өвлжж буй малчин айлаас гарсан гэж урдчсан байдлаар онцлогдоод байгаа бөгөөд их үүсвэр шалтгааныг нь тодорхойлохоор ажлын хэсэг томилогдсон ажиллаж байна гэлээ. За Баянхутаг сумд бол 12 дугаар сарын 17-нд бүртгэгдсэн. За Мөрөн сум, Дэлгэр хаан сумд бол 1 сар гарсаар ингээ бүртгэгдсэн байгаа. Нийтдээ нэг 189 мал өвчилсэн. За үүнээс 132 мал бол үхэж хорогдсон. За мөн 40 малыг бол зориудын одоо устгалд оруулад байна. За өнөөдөр бол Хэрлэн Баяулаан тосгонд мөн устгалын ажил хийгдчихэ. За бог малын мэлзэн өвчний тухайд бол эдгээр сумдуудад бол вакцинд бол хамрагдаагүй энэ онд. Ер нь бол одоо улсын хэмжээнд мэлзэн өвчний вакциныг хүрэлцээ бол дутмаг хангалтгүй. Одоогор бол аймаг болоод улсад бол ямар нэгэн вакцины нөөц байхгүй. Ер нь вакциныг бол Монгол улсад үйлдвэрлэдэггүй. Гадны орноос л худалдаж авдаг. За энэ онд бол тендер юмнууд зарлагдаад ирэх хавраас бол нааш вакцины асуудал бол шийдэгдэхгүй байхаа гэж бодож байна. За халдваргүй итгэлийн ажлуул өвлийн үйлрэлд бас ингээд нойтон халдваргүй итгэлүүл одоо бас их хүндрэл бэрхшээлтэй байна. А гэсэн хэдий ч одоо бид нар бол заавар дүрмийнхаа дагуу халдваргүй итгэлийн ажлыг бол зохион байгуулж байна. За түүнээс гадвал эрүүл мэндийн үйлчилгээг бол одоо өвчний голомт болон сэжигтэй бүс хамгаалтын бүс цаашлаад бүх одоо сумдын одоо мал сүргийг эрүүл мэндийн үзлэг тандалтанд хамруулах ажлыг бол бас зохион байгуулад ингээд явчихна. Улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногийн байдлаар 8 аймгийн 17 сум болон нэг дүүрэгт бог малын мэлзэн өвчин бүртгэгдэж 20 зэрийн дэглэмтэй байгаа юм. Харин Хинтэй аймагт онгарсаар дээрх тохиолдлууд гараад байгаа бол өнгөрч 2022 онд 5 сумд уг мэлзэн өвчин бүртгэгдэж 500 гаруй мал өвчилж байгаа. Энэ дүрлийн өвчтний гаралт улсын хэмжээнд өндөр байгаа бөгөөд цаашид ч аймгийн хэмжээнд уг өвчтний эрсдэл өндөр байна гэж мал эмнэлгийн газраас үзэж байна. Тиймээс малчин өрхийг малын шилжилт хөдөлгөөндөө анхаарч, мэргэжлийн байгууллагаас өгч буй заавар зөвлөмжөд дагахыг мал эмнэлгийн газраас анхааруллаа. Дараагийн мэдээ. Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй BES төслөөс хөдөө аж ахуй болон хүнсний үйлдвэрлэлд эрхлэгчдийг чадварчлах хөтөлбөрийг танилцуулах уулзалтыг зохион байгууллаа. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авна. Хөгжлийн шийдэл төрийн бас байгуулгын Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй бизнесийн тогтвортой хөгжлийг дэмжих ил тод байдлыг нэмэгдүүлэх BES хөтөлбөрийг 2019 оноос эхлэн зарим аймагуудад хэрэгжүүлж эхэлсэн. Тус хөтөлбөр нь жижиг дунд бизнесийн санхүүжилтийн хүрт хэмжээг нэмэгдүүлж хариуцлага ил тод байдлыг нэмэгдүүлэх зорилготой юм а. Тэгвэл тус BES хөтөлбөр нь дөрөвдөгч жилийн үйл ажиллагаагаа хөдөө аж ахуй болон хүнсний үйлдвэрлэлийн бизнес эрхлэгчд рүү чиглэн ажиллах бөгөөд үүний хүрээнд дээрх төрлийн бизнес эрхлэгчдийг чадварчлах хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байна. Батагаар өнөөдөр Хинтэй аймгийн оролцогч талуудад хөтөлбөрийг танилцуулах уулзалтыг зохион байгууллаа. Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагаас хэрэгжүүлж байгаа за хөгжлийн шийдэл төрийнс байгуулгын BES хөтөлбөрийн хүрээнд бол хүнсний болон хөдөө аж ахуй чиглэлийн бизнесүүдийг чадварчлах 3 сарын хугацаатай аяныг зарлж байна. За энэ аяныхаа хүрээнд бид нэр 2022 оны 12 сарын 20-наас эхлээд 2023 оны 3 сарын 31-нд дуустал за хүнсний үйлдвэрлэл эрхэлж байгаа бизнесүүд болон хөдөө аж ахуй чиглэлээ за тэр дундаа дүмс хүнсний ногоо тариалан газар тариалан за мал аж ахуйн бизнес тийм ээ энэ чиглэлүүдийн бизнесүүдийг бид нэр сонгон шалгаруулаад за ажлын байрыг нэмэгдүүлэх, бүтээмжийг дэмжлүүлэх, борлуулалтын орлогыг нөсгөх чиглэлээр за 3 сарын хугацаанд чадварчлах хөтөлбөр томруулна. За энэ хөтөлбөрийн үрээнд бид нарыг өгөхөөр
За 9 сургалт уулзалтыг төлөвлөсөн. За мөн сургалт уулзалт бүрийн хар дээр бол зөвлөх үйлчлэгүүнд юуг явуу. За үр дүнд нь бид нар юуг харж байгаа вэ гэхээр за дунджаар бол 14-с 20 хүний болон хүнтэй ажил чиглэлийн бизнесүүдийг чадахжуулах борлуулалтын нүсгийн ажлын байрыг нэмэгдүүлээ. За тэгээд мөн аймгийн хэмжээнд бол 210 ажлын байрыг хадгалах болон нэмэгдүүлэх чиглэлээр ингэж ажиллана гэж харж байгаа гэсэн. Тэгэхээр манай хүнсний болон хөдөө аж ахуйн хөтөлбөрийг хүнсний болон хөдөө аж ахуйн чадахжуулах хөтөлбөрийн зар бол хөгжлийн шийдлэнтэй аймаг альбиасны пэйж хуудсан дээр мань бол бүртгэлийн линкэнд явж байгаа. За бид нэр эхлээд бол энэ бизнесүүдийг онлайн бүртгэл авна. За тэгээд тэр бүртгэлээсээ бид нар харж гаад за ажлын байр бий болох тийм ээ борлуулалт өсөх ийм зорилготой хөдөө аж ахуйн болон хүнсний бизнесүүдэд сонгон шалгуулж хөтөлбөр томруулж авах юм аа. Ерөнхийлөгчийн санаачлалаар Монгол улс 2023 оны хүнсний хувьсгал хүнсний аюулгүй байдал болгон зарласан бөгөөд үүнтэй холбоотойгоор бэст хөтөлбөр нь хүнс хөдөө аж ахуйн бизнесийг шатгахжуулах хөтөлбөрийг энэ жил хэрэгжүүлэхээр болжээ. Хинтэй аймаг мөн дээрх санаачлалын хүрээнд хүнсний хангамж аюулгүй байдлын төлөвлөгөө батлуулсан бөгөөд үүнийг хэрэгжүүлэхэд тус бэст хөтөлбөрийн шатгахжуулах хөтөлбөр үр дүнгээ өгнө гэж тус хөтөлбөртөөр хамтран ажиллах хүнс хөдөө аж ахуйн газраас үзэж байна. Энэ дээр гаргасан төлөвлөгөөн дээрээ үндэслээд бид үгэд одоо энэ хөтөлбөрийн маань зорилт бол одоо бизнес эрхлэгчтэй тодорхой хэмжээгээр одоо хамтарсан бизнес эрхлэгчд боيو аж ахуйн нэгжүүдийг бүртгээд цаашаа одоо чадварчлах сургалт одоо ийм үйл ажиллагаа 3 сар явах цаан тийм 3 сар гэлтгүүгээр цаашаа одоо нам 9 сар хүртэл үйл ажиллагааг явуулах ийм одоо чиг чигдэл байна. Энэ дээр хамтарсан одоо хөтөлбөр төлөвлөгөө гаргаад ажиллах гэсэн ийм одоо чиглэлтэй байна. Мөн бид бүгд аймгийнхаа хөтөлбөр тосгогдсон зүйлээ энэ одоо аяны хүрээнд бас чадахжуулаад цааш нь хамтарч одоо 3 сарын аян гээд зогсчихгүй бид бүгдийн одоо төлөвлөгөө бол цаашаа одоо 26 хүртэл хэрэгжих ийм одоо төлөвлөгөө хөтөлбөр байгаа. Энийг хэрэгжүүлэхэд одоо энэ үйл ажиллагаа бол элед бас төлөвлөгнө гэсэн ийм зорилттойгоор хамтарч ажиллах чиглэлээр гаргаад өнөдр байна. Дараагийн мэдээ. Эрүүл мэндийн эмчилгээ онцлогоо бүтэц үйл ажиллагаа чанар аюулгүй байдал үйлчлэгээний стандартыг сайжруулах ажлын хүрээнд Монгол улсын шатар сайд Амар сайхан эрүүл мэндийн яамд өнөдр ажиллалаа. Дэлгэрэнгүй мэдээлэлд анхаарлаа хандуулна. Хөдөө аж ахуйн бизнес эрхлэгчдийн хувьд ажиллах хүчний тогтворгүй байдал эргэлтийн хөрөнгө болон тоног төхөөрөмжөд дутагдал болоод бусад бизнестэй хамтын ажиллагаас сул үр ашигын тооцоомж зэрэг олон асуудлууд тулгардаг. Тиймээс бэст хөтөлбөрийн энэхүү чадахжуулах хөтөлбөр нь орон нутгийн хөдөө аж ахуй болон хүнсний бизнес эрхлэгчдийн бүтээмжийг дээшлүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх чиглэлсэн зөвлөгөө сургалтуудаар чадахжуулж бизнесийн үйл ажиллагааг өргөжүүлэхэд нь туслах юм аа. Мөн хөтөлбөрийн үр дүнд 14-с 20 бизнес эрхлэгчдийг чадахжуулж 210 ажлын байрыг хадгалж үлдэнэ гэж үзэж байна. Дээрх хөтөлбөр нь 2022 оны 12 дугаар сарын 20-ноос энэ оны 3 дугаар сарын 31 хүртэл Хинтэй аймагт үргэлжлэх юм аа. Эрүүл мэндийн салбарын 702 стандартын 10 хүрэхгүй хувь нь мөрдөгдөж байна. Эрүүл мэндийн эмчилгээ оншилгоо бүтэц үйл ажиллагаа чанар аюулгүй байдал үйлчлэгээний стандартыг сайжруулах ажлыг хүрээд Монгол улсын шатар сайд Амар сайхан эрүүл мэндийн яамд өнөөдөр ажиллалаа. Энэвээр Монгол улсын шатар сайд Амар сайхан хэлсэн үгэндээ эрүүл мэндийн салбарын онцлог нь хүний амнаас эрүүл мэндтэй шууд холбоотой байдаг тул одоо байгаа стандартуудад шүүлт хийж ажиглахан болсон хуучирсан стандартуудаа хүчингү болгох, олон улсын стандартыг нутагшуулах, түүнийг мөрдүүлэх, хэвшүүлэх зайлшгүй шаардлага байна. 2022 онд гэхэд 11 стандарт шинжлэгдэж батлагдах ёстой байсан ч нэгэн ч батлагдаагүй байна. Мөн эрүүл мэндийн салбарт 702 стандарт мөрдөгдөх ёстойгоос 10 хүрэхгүй хувь нь мөрдөгдөх боломжтой байна. Байгаа стандартуудаа мөрддөггүй, хэрэгжилтэд хангалтгүй байгаагаас нийгэмд олон гажуудал бий болсон. Үүнд л ард түмэн бухимдаад байна. Хүүхдэд төрөлхтэн эмнэлгийн зохих үйлчилгээ авч чадаагүй, дөрвөн тусламж дуудаад яаралтай эмчилгээ авч чаддаггүй гэх зэрэг олон асуудлууд байна гээ. За, ерөн засгийн газраас стандартыг хэвшүүлэх, мөрдүүлэх, төвөө дэлгэрүүлэх, өөрөөр хэлбэл одоо хэрэглээний соёлч гэж хэлж болно. Аюулгүй байдал хөгжлийн хэмжүүрч гэж болно. Ёс суртахуун мэрэгжлийн ур чадварын шалгуурч гэж ярьж болно. Энэ бүхнийг бид одоо хэрэгжүүлэх үндэсний хөтөлбөрийг нэгдүгээрт боловсруулж байна. Орон даяар хилцүүлгүүдийг эхэлж байна. Хоёрдугаарт стандартын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл бэлэн боллоо. За, гуравдугаарт төрөөс стандартын талаар баримтлах бодлого бичиг баримт бас байхгүй юмсан учраас ер нь бодлого болгож одоо алсын одоо хараа бодлогын бичиг баримттай тусгаж хэрэгжүүлэх. Тэгээ бид одоо нэг талдаа хөгжил гээд маш том мөрөөдөл үүсэл тэмүүл байдаг, ярддаг, харддаг. Нөгөө талдаа түүнд хүрэх бодлого гэж одоо боловсруулдаг.
харамсалтай нь энэ хөгжил бодлого хоёрыг холбогддог үүр стандарт байдг учраас одоо бүх зүйл эмх замбраагүй байдалд явж ирсэн. Тэгээ тийм учраас энэний үр дагавар бол өнөөдөр одоо засаглал сайнгүй, авилгал хэл ахуул ихтэй, ард иргэдийн итгэл үнэмшил одоо сулрсан. За цаашлах юм бол алсын хараагүй юм хөгжлийн бодлогогүй ийм нөхцөл байдал бид хүрч байгаа учраас энэ хөгжлийн хэл стандартыг одоо улс орнд өөр хийж хэрэгжүүл зөвшөөрлөө гэж олон нийт ялангуяа аж ахуй нэгж олон нийтийн оролцоог хангах зайлшгүй шаардлагагүй. Түүнээс биш энэ нэг бичгээр боловсруулах хууль боловсруулаад тэг хэрэгжүүлгээ хайчдаг зүйл биш. Тэгээд энэ асуудлыг эрхэлсэн шатар сайдын хувьд энэ салбаруудаараа явж энэ стандартын асуудлыг одоо хэрэгжүүлэхийг өнгөрсөн намраас хойш эхлүүлсэн. 10 дугаар сарын 5-ны өдөр засгийн газрын хурлаанд орж танилцуулсан. Тэгээд энэ одоо хүрээнд өнөөдөр эрүүл мэндийн яам дээрх эрүүл мэндийн салбарын стандарт үйлчилгээ бид одоо бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Наацхын жишээ ягаад биднэрт стандарт усаагаар мэднэ энэ шугал шаардлагатай байна вэ гэхээр галзуугийн вакцины нохоон тацуулсан үний галзуугийн вакциныг хүсрүүгийн вакцингээд 30 дахин дунгийн нэвтрүүлээд нэг хүнд биш 7 хүнд хийцэн. Энэ өөрөө стандарт байхгүй. Энэ өөрөө ирэмт дараа эмгэц зэгц байхгүй, хариуцлага байхгүй гэж шинж. Ягаад тэнд машин дотор хүүхэд эмнэлгийн гадаа очиод орж чадахгүй байж байгаа төрж. Нэгэнт л ирсэн бол хүлээж авдаг энэ үнэлэг инэрэнгүү. Тэгээд дээрэс нь одоо тодорхой үйл ажиллагааны дүрм журмтай эрүүлэмдийн үйлчлэгээ байх шүү. Эмнэлэгдэр очиод хоёр эмчд үзүүлээд хоёр шатамжлагаар очиод үйлчлэгээ авч гүйсэн бол ягаад заавал нэг эмнэлэг нь хоёр шатамжлагтай байгаа нөгөөх нь 10 шатамжлагтай байна. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд тавдрын одоо өвчлөл хамгийн их байна. Улам их залуужж байна. Улам нэмэгдэж байна өдрөг тусам. Тэгэхэд ягаад үндэсний хавдрын эмнэлэгтэй бид байх ёстой тоног төхөөрөмжийг байлгаж чадахгүй. Ингээд одоо хавдрын энэ том асуудлыг эзэнгүүдүүлчихэж байж байна. Энэ өөрөө стандартын асуудал. Тэр энэ бүхний цаана бол одоо ажлыг хариуцлагыг стандартжуулах. Эзнийг хариуцлагажуулах. Эргээд уялдаа холбоотой, эргэх буух одоо холбоотой ийм л асуудлуудыг стандарттай болгоё гэж байна. Тэгээд одоо ингээд боловсролын салбарын стандартууд бид ярина. Хүүхдийн одоо хоол хижээл, хоол үйлдвэрлэлийн сургуулийн орчны маш их гонц саналууд байдаг. Хүнсний аюулгүй байдлын стандарт байж, барилгын стандарт байж, тий? Хот байгуулалтын стандарт байж. Стандарт байгуулагч өнөөдөр бид нэр агаарын бохирдол, түүгчлэрэл, за тэгээ халтргаа, булгаа, цэцэрлэг сургууль гэдэг бүх юм байхгүй одоо ингээд эмгэцэгцгүй болцсон учраас энэ бүхнийг эмгэцэгцэнд оруулах иргэний хэрэгцээ шаардлага сэтгэл ханамжид нийцсэн үйлчилгээ бүхий бүтээгдэхүүн үйлчилгээг одоо чанартай үргэлжлүүлдэг байх төрийнх нь ч байх нь ч вэ. Тэгм учраас өнөөдөр энэ хүрээнд одоо эрүүл мэндийн яамны эрүүл мэндийн салбарын стандартыг шинжлэх асуудал гэж 702 стандарт хамгийн их стандарт. Гэтэл энэ стандартын 10 хүрэхгүй хувь нь одоо шаардлага хангасан хэрэгжих боломжтой. Усны шинжлэх шаардлагатай. Хүчингүй болох шаардлагатай. Зарим нь бүр 80 70-аад оны үеийн стандарт байх жишээ нь. За тэгээ стандартыг шинжлэх тухайн асуудал нэг хамгийн гол нь хэрэгжүүлэх нь чухал. Хяналт тавих асуудал. Тийм учраас бид нар мэрэгжлийн хяналтыг татан буулгасан шалтгаан болвол стандартгүй үзмжийн хяналт тавьдаг. Тэр нь эргээд зүгээр нэг тийм одоо альбан бус харилцаа шиг ийм хэлбэрт орсон учраас одоо мэрэгжлийн хяналт бол стандарттай шаардлагатай байна. Гэхдээ мэрэгжлийн хяналтууд нь салбартаа ирж байгаа. Эрүүл мэндийн яамны одоо мэрэгжлийн хяналтын газарт 15 мэрэгжлийн хяналтын албан одоо хүмүүс орж ирж байгаа. Бид нэр дандаа стандартаар шаардна. Өөр юу ч шаардахгүй. А стандарт харин өөрчлөлтөө зөв олуулсан бөгөөд үндэсний хэмжээний хэрэгцээ шаардлага хангасан. Зарим нь үндэсний онцлогт нийцсэн, зарим нь одоо олон улсынхаа стандарт. Тэгвэл нэгэнт олон улсад одоо бий болсон стандартыг бид шинээр бүтээх гэж шинээр одоо бий болох гээд байх шаардлага байхгүй. Тийм учраас тэр хэмжээнд л одоо үргэлж гэж болж байгаа. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд нийт 6489 стандарт 30 төгөлдөр мөрдөгдөж байгаагийн 702 нь эрүүл мэндийн салбарт хэрэгжиж буй. Өөнд төр болон ховын хөвшил хамтран эдгээр стандартуудыг хянаж 135-ыг хэвэрүүлдэж 218-ыг шинжлэх 88-ыг хүчингүй болгох орлох эрх зүйн бичиг баримтыг гаргасны дараа хүчингүй болгох 327 стандарт байна гэсэн дүгнэлт гаргасан. Гэтэл MNC 6717, 2018 төргөн тусламжийн төвийн бүтцийн үйл ажиллагааны стандарт 10,000 хүн ам тутамд 3 дуудлагын эмч, 2 дуудлагын совилогч, 3 мэргэжсэн жолооч байхаар заасан байдаг байна. Өнөрхөө мэдээллийн хөтөлбөртэй хамт исэн тав хүн баярлаа. Студид зураглаач Осгон Эрдэнэ, сэтгүүлч Отгон Баяр ажиллалаа. Өчиг сайхан өнгөрүүлээрэ маргаашийн мэдээллийн хөтөлбөрөөр эргэн олцъя.